요새 비 너무 사이 바라게 보자. 지야 또 보자. 해자 어디로 가야나? Ямар ч хүн байхгүй. Юу вэ? Парагд чи хүмүүс ирдгүй юм уу? Хохос. Тэрстан сэтгэгдэл гэвэл Италийн болвол их цэвэрхэн юм байна. Цэвэрхэн. Ой. Юм цэвэрхэн гэдэг үгт орж ирж байна. Италид байхад нөгөө нэг жоохон тийм муухай нэг юус. Заан юм уу? Таашаач. Жоохон тийм орчин жоохон бохор байсан. Энд дэсэн чи амар цэвэрхэн юм байна. Яа. Ямар ч одоо буудлаа олчуул гэж байна. Гадаа юм гоё дулаах юм байна. Я нэг буудалд ороод ирлээ. Йоо, хэдэрч үлээ. За, ямар ч сан хөрхөн цэвэрхэн рүү штэ. Тиа. Бисмилла. Куда-то мне тоже. Это хобби. Пусти. Я вот сейчас говорю, это ты. Шоппинг мол, скоро ты сделаешь. Эти три катался от них тут. Чем это? Thank you.
Үгүй үгүй. Митрин жаг түүний аамир байгаа. Тэ аамир. Яг жуулчтай явдаг гудамж нь аамир хүнтэй юм. Өндөр газар замаа тийм. Аа та хүстэй сайн шивнээ даваарай гэв. Энэ нааша ярээд бас энэ нэ юм шиг. Аа харин тэ одоо ингээ цайраад бүр. Аа чи хүмүүс хэлсээр байгаа юм хөхтө болчихсон. Өөдөө өрөөд төрөд ингээ мамаа мэт гэж. Аа үтим өдөр юм уу? Харин тэр цамхан манхар уу юм уу? Сай босчод нүүр гараагаад одоо өглөөний цаг өвчин. Манай бодлоос өглөөний цайтай юм билээ. Танил. Би одоо буудлаасаа гараад төвжин. Сая ахтайгаа уулзсан. Тэгээ бид хоёр одоо нэг ирнэс өнөөдөр яг юу хийх гэж байгаа гэдэгт ямар ч юм аваад дахиад явах ёстой үзм. Тэгээ маргааш би эндээс буцаад явах болохоор надаа одоо нэг өдрөө. Тэгээ өнөөдрийг хөвжөлтэй өндөө цөхөй. Өндөр насхад. Одоо өнөөдөр юу нэг дундаж гоё цаг агаартай. Тийм халуун биш. Мөтен биш яг гоё таарсан гоё цаг агаар байна. Тэгээ надтай амтаарэ. Яг энэ гудамжаар ингэ явсан чи амар. Тийм нэг үлгэрийн юм шүү дээ. Мөнгө мөнгө юм шүү дээ. Тийм. Би влог хийж байгаадаа та орол зүгээр үү? Зүгээр үү? Яг таарын нэг тага. Тэ YouTube дээр тавьдаг бичлэг юм боо. Яваа суутгаа. Ашигтай юм шүү дээ. Харин тийм бай. Яг энэ замын тусаад энэ хөнийг цолж байгаа тэр буудлын гадна дээр чөлөөд байна. Түв. Зи одоо хааны ордон руу алхаа явж байна. Хааны ордон тий. Тий хааны ордон. Тий хаа.
Нилэн дэше алхад юм байна. Өксөө гисээ. Зарим юм болж байгаа нэг хэрэг. Харин гоё юм байна. Амбарат. Тэндээс бас гоё авч болох юм шиг байна те тэн дээр чи. Ер нь зург мөрөг авах газар ихтэй юм аа. Тийм байна. Тэ. Тэгээшн татгшэн нь ол оруулахгүй юм байна. Чи зочин гэж ирсэн юм шиг байна. Гаднаас нь л зургийг авлаа. Сүртэй. A ver, Arturo. Oh, Princess of Ulaanbaatar. Chinggis Khan. Ah, no, looks like it. Oh, you cool fella. Ah, my princess. Great with it. Slava Kralovne. Glory to Queen. Queen of Mongolia. Scepter up. Perfect. Энэ хоёрыг авдаг гэж үү? Мөн ятан ч юм уу. Энэ төгөл төс. Энэ нэг нэг дэс нэг дэс хөөх. Аа, баяртай. Энэ хэрэг юм шатны юм. Төгсөлтэй хаалт тас. Аа. Бо юм бинт. Наа ши бо юм бинт. Үчид чихтэй баг юм байдаг яах вэ? Энэ бол яг тийш байх шиг байна. Адаа үүнийг өөрөөр хэлбэл энэ охинтэй тэ охин чигтэй. Тэгээ хоосон идэлт дуусчаад одоо юм гой газар ирсэн байна. Өдөр болсон чи энд бүр амар халуун болчихлоо. Халууц чи. Я татгшон одлоо.
ticket аваад тэгээд дөрөв нэм кастлаар нь орд юм байна. Тэгээд би сая 2 кастлаар нь орсон. Одоо энэ 3 дахь руу нөх гэж. Йоо, миний ах юу ямар гоё юм бэ. Ингэж амьдарч исэн бэ нэ. Эм чичгэн газар л үздэг байсан юм даа тийм. Эндээс нь кино тавиал. Тяа үзээ дуусчлаа. Яа хөл өгч юм. Одоо эндээс гараа явж байна. Амар өвөрмөс бэлдэг үе. За, тэр явсаад саяны юм өвөрмөс байхдаа би үү. Цагаан болчаад. Одоо би бат тоон сууд юм өвөрэм ядарч чинь. Хөл мөл баг тасаглаа. Я хата. Yes, no? А Одоо би Прагаас явах гэж байна. Тэгээд бодлосоо чек аут хийлээ. Тэгээд бичлэгээ ч гэсэн энэ үед ингээд дуусгая гэж бодож байна. Прагад 2 өдрийг өнгөрүүлсэн. Маш гоё байлаа. Тэгээд маш их баярлалаа Праг. Намаг Прагаар дагуулж өсөн ахтай бас маш их баярлалаа. Яа, миний Прагад өнгөрүүлсэн 2 өдөр үнэхээр гайхалтай байлаа. Тэгээд бичлэгтэй маань хамт байсан та нартай бас маш их баярлаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Бай.